Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын иргэн Төмөрийн Хүрэлсүх 2009 оноос мах сүүний чиглэлээр үхрийн аж ахуй байгуулахаар зорж Дорнод аймгаас 20 тугалтай үнээ авчирчээ. Улмаар 2010 оноос сумын төвөөс баруун тийш 3 км зайд хашаа саравч үхрийн барилга барьж үйл ажиллагаагаа эхэлсэн байна. Сүү цагаан эдээ бэлтгэж сайлчин ажиллуулж 2011 онд шилдэг цагаан эдээ үйлдвэрлэгчээр шалгарч байсан. Дүү Хүрэлбаатарынхтайгаа нийлж маж аж ахуйгаа өргөжүүлж Сэлэнгэ аймгийн Ерөө сум Хэнтий аймгаас үхэр худалдан авч мах сүүний чиглэлээр 500 хүртэл үхэр өсгөсөн байна. Мах сүүний эрэлт хэрэгцээ ихтэй үед нутгийн иргэдийн ажлын байраар хангаж сум орон нутагтаа сүү нийлүүлж 100 намрын цагт ааруул цагаан эдээ үйлдвэрлэдэг зах зээлд мах нийлүүлдэг том аж ахуйн нэгж болжээ. Газар ухан барьж галалдаг дулаан үнээний өвлийн байр барьсан байна. Мөн бяруу тугалын саравч хашаа ч барьсан. Одоо хашаа саравчаа битүү болгоно, шинээр нэмж барина. 2023-аас 24 оны зуданд нэрвэгдэж нэлээд хохирол амссан. Энэ тал дээр анхаарч үхрийн тэжээлээ өөрсдөө тарьдаг хураадаг болохоор зорж байна. Сайлын үнээгээ цөөрсөн өнгөрсөн хавар Төв аймгийн Батсүмбэр сумаас дөрвөн үнээ авчирсан сумын сүүний хэрэгцээг хангаж байна гэлээ. Сүү цагаан эдээгээр би чинь 9 оноос нөгөө энэ махны чиглэлийн үхэр ер нь мах сүүний чиглэлийн үхэр сонирхоод Дорнодоос анх авчирч байсан 20 тугалтай байна. Тэгээд энэ барилга саваа 10 онд бариад 11 онд тэр жилдээ ер нь тэгээд л ааруул maaруул хийлгээл хүмүүсээр нэг хүнд 15 гээд нэг 30 гаруй 40-од үнэ салгаад чихэртэй ааруул хийгээд 11 онд 2011 онд шилдэг цагаан эдээ ааруул арм шалгарч ирсэн. Тэрнээс хойш ер нь тэгэл хүмүүсээр ааруул хийлгээд аяа зардаг нэг хэсэг жоохон тасалдсан. Тэгээд ноднингийн зуд нөгөө нэлээд нэрвцэн учраас өнгөрсөн жил хавар нөгөө зудны дараа Батсүмбрээс бас дөрвөн сүүний үнээ аваад анхных нь болохоор жоохон туршлагагүй утсан, зарим нь давгуугаар, зарим нь жоохон таар гайгүй гардаг тийм. Тэгээ одоо сүүг нь ноднингоос хойш тогтмол ингээ өвөл зунгүй сумдаа нийлүүлж байна. Би чи нөгөө Дорнодоос үхэр авчихдаа симментал одоо Орос симменталын чиглэлийн бугатай тийм үхэртэй байсан. Сүүлд дүүтэйгээ нийлээд энэ Эрдэнэтээс хойш байдаг юм да, Сэлэнгийн Ерөө сум билүү. Сэлэнгээс бас нэг 60-аад улаан халзан үхэр. Хэнтийгээс бас нэг 50 гаруй үхэр тэргээд ингээд махны үхрийг бол бас боломжийн өсгөсөн шүү. Зудны өмнө. Дүүтэй нийлээд бараг л 500-аад үхэр болж исэн баг. Тэгээ эрсдэлээс өөрсдөө хамгаалах тал руугаа орчин үеийн одоо эрчимжсэн аж ахуй тал руу бас зарим нэг нь ормоор орж, тийм ээ, даваарлаг байр сав сайтай тэгээд жилийнхээ ургамлыг өөрсдөө тарьдаг энэ чиглэл рүү орох хэрэгтэй юм байна. Яагаад гэвэл одоо гадаадын өндөр түвшинтэй фермерүүд чинь өөрөө ингээд газартай тий тариалангийн газартай хажууд нь ферм байдаг. Тэр чиглэл рүү ер нь манайхан явмаар юм байна. Би ч тэрийг бас өөрөө бодож хийх юмсан гэж бодож байгаа болгоно энийг л дээ. Малчид иргэд ийнхүү өөрсдөд учирсан хохирол эрсдэлээ үүрч бусдыг царайчилгүй мал аж ахуй, мал сүргээ өсгөн дахин сэргэж босгохыг зорж байна. Байгалийн гамшиг болон бусад эрсдлээс сэргийлэх сургамж авч туршлага хуримтлуулж эхэлжээ. Малынхаа өвс тэжээл хадлан бордоог өөрсдөө бэлтгэх орон нутагт эрчимжсэн мал аж ахуй хөгжих сум аймаг төр засгийн дэмжлэг хамтын ажиллагааг чухал байна гэдгийг ч тэд хэлж байна.